Тэгвэл Лили, чи яаж 2 жилийн дотор ингээд 5K sub хүрч үү? Туршлагаасаа хуваалцахад байна штэ. So hello everybody, today my video is my special video. Бүгдээрээ 5K sub хүрсэн байна. So би 5K sub хүрээ жоох удажин. Тэгээд тэгсэрний би ерөөсө бичлэг хийхгүй яваадсан мэлээ. Тэгээд одоо л би нэг юм ингээ зав гараад бичлэг хийж эхэлж байна. Гэхдээ бол би бичлэгээ бичээд дууссан. Гэхдээ одоо нөгөө нэг би ярьдэн штэ. Одоо тэрийгэ хийгээ сууж ийн. Тийм бичлэгэн дээр нэг амар гоё юм болсон. Бүтэн үзэл ерөнхийдөө бол тэр дунд хавцаан нь гарсан байгаа. Enjoy your video. Hi guys. Тэгэхээр та намайг 5K хүрснийг мэдж байгаах. Тэгэхээр өнөөдөр би тэрийгэ тэмдэглээд уйлгчтэй хамт явах гэж байна. Тийм ээ, бид хоёр ирлээ. Гэтэ жинхэнэ парк дээр биш. Шинэ хүрээлэн гэр бид хоёр ороод ирсэн. За, бид хоёр тасалбараа авчлаа. Ийм том юм бас баригдаж байгаа юм байна. Би өөрийнхөө тасалбарыг зөвхөнтэй хийсэн. Би цэнийг тасалбарыг авсан. Одоо бид хоёр гинжин дээр суух гэж байна. Бараг байхгүй. За, одоо эхлэх гэж шүү дээ. Бид хоёр буугаад ирлээ. Буусан чинь толгой ирчих. Тэгтээ гоёс. Битгий эргүүлээч. Ямар ядаргаатай юм бэ? Дугуйн дээр суудаг байгаа. Унах гэдэг юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Яа, би одоо жишээ нь ингээл унлаа. Энд чинь ингээл хүсрээ гарчиж бол. What? Bro, what are you talking about, man? Пүү гинараа. Эйё, за, хүрсэнгүүд. За, одоо бид хоёр ингээд хоёр дахь тоглоом дээрээ суудсан. Одоо юм олж иддэг юм уу гэж явж байна. Яа. So, таслаа жижиг нэгэж. Ардаас дугуй ирээд байна. Йоо, bro, дугуй биш ээ, дугуйтай хүн. Тэгээд одоо гурав дахь тоглоом дээр мэдгүй бид хоёр машин дээр сууя гэж бодож байгаа. Бичлэгээ ингээ жижиг жижигээр хийхгүй баг нэг удаа. За, тэгээ та нар угаасаа хинтээ болцсны нугасаа thumbnail зурагнаас харсан байх гэж бодож байна. Тэгээд хинт жоох өгөх юм бол Мэж хэж хангу болгооч нь хотоос илүү хөтөө. Аваар хэрэгтэй жижиг гоё харагдахгүй. Харин тий. Идэх юм авчаад ийшээр цуй. Би одоо уг нь зүрүүр албаар байгаа байхгүй юу? Зүрүүр дагаал орох гэж байна да. Та бичгээр амар гоё бичигтэй байх юм. Би бичгээр амар тэрэг харагдав. Та? За, ойлоо тойрыг. Мэдгүй, миний хүссэн юм байхгүй. Гол хэмжээнээс гоё харагдаж байгаа юм авчих. Аа, ингэж харагддаг байх нь наад шиг хэмжээнээс нь нарвал. Ингээл би бинийг хөөргөл үжид юм дөө. Яа. Даадтай тэргүй авсан. Тэргүүн? Тэргүүн? Тэргүүн гэдэг юм уу? Тийм, тэргүй. Одоо би идэх юм болно, guys. Yo guys, би бүр амар домбоо. За, энэ чи ингээ hot dog нь 7000, тэгээ бүрээр нь 13,500 гэжсэн байхгүй. Тэгснэ би ингээ hot dog авах чав бүргэр авцсан. За, уул надаас бүр бүргэр гэлүүгээд бүр хоёр лавлаж асуусан байхгүй. Тэгж яхад би бүргэр гэлцэн. За, уул нь hot dog авах чийсэн. Зүлэг рүү явцгаа. Okay. Чийсэн амар жоохон махгүй харагдаад байна. 5:14 болж байна. 5K хүрснээ яаж харсан бэ гэх юм бол шүү дээ. 4999 болсон байхад нь харчингуудаа шоконд ороод тэр шууд тэр зургаа амангуудаа Facebook story-н дээр тавьсан байхгүй юу. Төд бодлого хуцаа оролцож байгаа. Тэгээд Facebook дээр story тавьснаа санаад story руугаа ороод харсан байхгүй юу. Оо, ямар том боллоо. За, тэгээд цааш урд яриач тээ. Одоо гэл зураа харъя гэж харсан чинь 5000 хүрсэн байсан. Та бүхэндээ баярлалаа. Миний дараа бид хоёр долфин алыг арч ирсэн гэж бодож байгаа. Bro, амар. Энд чинь юутай шилдэг гэдэг үү нэг чинь хар болоод байдаг. Нарны амгалт. Нэг үг байгаа ч тэгвэл хар яасан. Юу лээ? Харт үедээ. Үгүй ээ. Харт уяд болгоод идэх шилээ чи юу гэдэг вэ? Одоо энэ миний зүүсэн байгаа шилийг нөгөө хамлион гэдэг штэ. Тэгээд тэрийг санахгүй байгаа байхгүй юу? Би хогоо ичлээ. Энэхтэй нэх аим бичлэгэн дээр бол огцом харагдахгүй байна. Гэтэ бодит амьдрал дээр амар огцом шүү. Guys, миний самбаг хараа. Ингээ гүйчдэг за. Guys, би тоглоно гэсэн dolphin мангар олон үнэтэй. Тийм учраас бид болохоор шийдлээ. Гэтэ хаан суугаа мэдэхгүй байна. So we should choose this. Өө тийм. Амар удаан явсан миний. 1 сая. Азийн нэг болохоор амар гоё байсан заяо. Нэг хүүхэд болохоор бүр ингээд өөрөө албаар зохиодсон заа. За, одоо алсын гарагч. Энэ бүр дээтэл дээр бүр амар гоё гоё юмуд хийчихсэн. Энэ араа. Аа, амар зурцтай. Тэр ингээд зогсож байгаа юм шиг мэдрэмж аваад байдаг байхгүй юу? За, одоо дахиад худалдаа авалт хийх гэж байна. Аа. Амар гоё дууж байна. I like the way you. Би энийг унж үзмээр хай, guys. Би нэг ч удаа унж үзэж байгаагүй. Бид хоёр гэрлүү алхаж ямааргүй байгаа болохоор автобусанд суух чинь. Тэр ганцхан удаа куваж удаг. Яагаад гэвэл бид хоёр дургу. CU-гээс энэ юм авахдаа хэмнэлттэй амьдардаг гэх юм уу? Хэмнэлттэй амьдардаг болж байгаа. Түүнээс ч бид хоёр амар мөнгө хүртэх CU-д. Яа. Ман чин тань. За, энэ хүн миний бичлэгийг дууслаа. Тэгээд үзсэн баярлалаа. Баяртай. Хүүхэн мөхөн. Хоёр зүгээр хоёр дахь удаа явж байна. Удахгүй гурав дахь удаага явах уу? Би бичгээр амар тэнэг харагдаад байгаа байхгүй юу? Хотоос илүү хөдөө надад илүү зөөгч. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаача. Хөдөөний хөдөө болон ля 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 ля.